S25 Edge нь 2025 оны 5 сард худалдаанд гарсан Samsung-ийн Ultra Slim нимгэн утас. Зузаан нь ердөө 5.8 мм ба жин 163 грамм. Титаниум хүрээтэй ба өнгөний сонголтын хувьд хар, цэнхэр, мөнгөлөг гэсэн сонголттой. Багтаамжийн хувьд 256 ГБ, 512 ГБ, 1 ТБ гэсэн сонголтууд байгаа. 6.7 инч Dynamic AMOLED дэлгэц нь 1-120 Гц-ийн refresh rate-тэй. Ардаа 200 мегапиксел үндсэн камера ба 12 мегапиксел ultra wide камера, урдаа 12 мегапиксел селфи камератай. 3900 мАч батарейтай. Galaxy загварт зориулсан Snapdragon 8 Elite чиптэй. IP68 үнэлгээтэй ба энэ нь тоос тоосонтроор бүрэн хамгаалттай. Усанд 1.5 м хүртэлх гүнд 30 минут хүртэл тэсвэртэй юм аа. Audio Eraser ашиглан бичлэгнээсээ хүсээгүй арын дуу чимээг тусгаарлах, Auto Trim ашиглан бичлэгээ шууд утаснаасаа эдит хийх боломжтой. Samsung компани нь Android 15 дээр үндэслэсэн One UI системдээ 7 жилийн апдейт амлаад байгаа юм аа.